Сайн сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Аа, Нандин гэдэг ээ. За. Голтой амир. Тоглолтод ямар дүр гүйцэтгэдэг вэ? Туслах дүр. Олонны хэсэг сайхан явдаг. Олонны хэсэгт явдаг. За, ирээд хэр удаж байна? Ирээд одоо 7 сар болж. Одоо тулж ирээд үзэгчдэдээ бас баяр хүргэж байна манайхаан. Баярлалаа гэж. Аа, сайн байна уу? За, хэн билээ, өөрийгөө танилцуулаач. Аа, намайг Амартүвшин гэдэг. За, хэдэн настай вэ? Одоо 17 тай. За, ирээд хэр удаж байна? Одоо ирээд бараг ер нь сар болчихлоо. За, ямар байна нэр нь? А, ер нь бол морины ер нь дурладаг байсан. Ер нь багаас циркт ер нь явж үзье гэж бодоод тэгээ өөрийгөө сонирхлоор спортоор ингэж явж үзэж байна. За, амжилт сайхан. За, баярлалаа. Танд бас амжилт хүсье. За, ингэ манай залуучууд. Мундаг байна. Ерөнхийдөө бол одоо бас нэг 17-оос 19, 20 гаруй насны залуучууд л одоо энд хүрэлцэн ирж сайхан түүх соёлоо сурчилж. Хэн билээ? Аа, сайн байна уу, Гамболд гэдэг. За, ирээд хэр удаж байна? Тоглолт ямар байна? Эндээ дасаж гин үү? Ирээд нэг 3 сар л болох гэж байна. Тэгээд тоглолтондоо ороод ингээд яваад ирэхлээр гоё байна. Яг өөрөө ингээд яг ингээд гоё. Өө. Би даагаад бас найзуудтай болоод олон юм сураад тий. Яг тэгээд ингээд өөрөө хийгээ дунд нь ороод ирэхлээр бүр ингээд гоё болоод яг анх бол ингээд яг ард ингээд талбай энэ тэр хийгээд ингээд ард нь хараад байж байхад жоохон хэцүү л байдаг байсан. Яг дунд нь өөрөө ингээд ороод хийгээд ирэнгүүт гоё хөгжилтэй. Ингээд амжилт хүсье. За, баярлалаа. За, ийм залуучууд бол байна. Манай залуучууд одоо бас энэ морин цирк гэдэг бол энд эх орноосоо хол, за ингээд бас үеийн залуучуудтай байна гэдэг бол одоо мэдээж өөрийгөө сорж байгаа, маш том шалгалт авч байгаагийн хэлбэр бол мөн. За, ингээд бие дааж одоо маш олон зүйлийг суралцж байгаа залуучууд. За, сайн байна. Сайн сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Аа, Нандин гэдэг ээ. За. Голтой амир. Тоглолтод ямар дүр гүйцэтгэдэг вэ? Туслах дүр. Олонны хэсэг сайхан явдаг. Олонны хэсэгт явдаг. За, ирээд хэр удаж байна? Ирээд одоо 7 сар болж. За, амжилт хүсье. Баярлалаа. За, ийм залуучуудаараа бас бахархахгүй байхын аргагүй. Ийм тоглолтыг бол үзүүлж байна. За, сайн уу? Сайн сайн байна уу. За, өөрийгөө танилцуулаарай. Наа Сандуу даваагийн Ариун болд гэдэг. За, ирээд хэр удаж байна? 7 сар болж байна. За, тоглолт ямар байна? Тоглолтод одоо ямар үүрэг хориолтой оролцдог уу? Одоо массын нэг гэх юм. Массын олонны хэсэгт явдаг. Хэсэгт. За, ер нь бас үеийн залуучуудтайгаа ингээ эх орноосоо хол ийм газар хүрч ирээд энэ эх орныхоо бас морь унах чадварын түүх соёлыг сурталчилж байгаа нь одоо бас маш гоё шүү дээ, тийм ээ. Бахархаж байгаа. За, ээж аавдаа сайхан мэндчилгээ. За, тэгээ. Сайн уу гээд. Сайн уу. Үг орж ирдэггүй. За, амжилт хүсье. За, баярлалаа. За.